дээлийг дэлгэн байж барахаар Тэнгэрийн их хургшиг бүхнийг дагуулan байж бирлээ. Мөөрл Тэнгэрийн бурхад бүхнийг буцаан байж дуудан ирлээ. Болонгоргүй сэтгэлийн хараар бовн олноо дэтгэхээр ирлээ. Дэлгэр сайхан энэ нутагт чинь дэндүү ихийг болгож төгс сайхан түн олноо дэтгэн нэгэнтэй байхаар Тэнгэрийн зарлагийг дуулгаж тэртээ холоос бовн мориллоо. Асарлах сайхан Тэнгэрийн эрч хүчийг алган дээр чинь буулгах гэж бирлээ. Аавал ижи чинь нандин сайхан сургаад өг амьсан ногоон дарихийн буйнаар атгуулж би өгөхөөр ирлээ. Дэлгэр сайхан энэ нутгийг дэтгэж би эвэхээр ирлээ. Дэндүү цоглог түн олноо дэтгэн байж өргөхөөр ирлээ. Бөөрл Тэнгэрийн хогшгийг болгон байж тэдэндээ бэлгэлэхээр ирлээ. Бусдаас илүү хогшиг бүхнийг бовн олон дам би хүртээхээр ирлээ. Дэлгэр сайхан нарны хургшгийг дэлгэн байж үрсдэн барахаар ирлээ. Дэндүү сайхан Тэнгэрийн хургойныг дэлгэн байж үрсдээ дуулахаар ирлээ. Өнөөдөр Монгол түмнийг өргөх гэж өндөр тэнгэрээс хурлан бий буусан өвгдийн хайр гişиг бүхнийг дэлгэр сайхан үрсдээ дэлгэн өгөхөөр Тэнгэрийн орноос би залган ирсэн. Хөх тамганд чинь буусан ариун дагшин галыг хөөргөж би өрдөн асаахаар ирсэн. Дэлгэр сайхан энэ л бинт чинь дэндүү ихийг дуудан буулгаж Тэнгэрлэг заяагаа өргөж явахыг даасан Тэнгэрийн чинь хургшгээр даалгавар болгон өгөхөөр ирсэн. Сууцалтай Монгол түмнийг сөйлөж би ангаахаар ирсэн. Шидэн дэлгэр Монгол түмнийг шимтэн байж сургах сургаал юуг нь номлохоор ирсэн. Өнөөдөр Монгол түмнийг өргөн байж би ажиллахаар ирсэн. Өгд дээцийн хурбайныг өгч би ажиллахаар ирсэн. Сургаал өрөөл бүхнийг суу заримд чинь шингээх гэж ирсэн. Суудал буйр бүхний чинь тэгшлэн засаж судаж мөргсөн тэрл буйныг чинь дээд Тэнгэрийн нивэлэр дэтгэн өргөхөөр би ирсэн. Асарлах сайхан энэ нутагт ариун ихийг буулгах гэж би ирсэн. Ард олныг нь амгалан нандин амьдралд хөдлөх гэж би ирсэн. Хөхөн дуутай зэрэгцэн бол хөх Монголын хаанаа тушуулах гэж харцах шонхрын хүчээр хан Тэнгэрэн би аргадан ирсэн. Хатан сайхан ус мөрнийг чинь амьлуулан бидэгшилж хосгүй сайхан ховор өрөөлийг хорвоо ертөнцөөс дуудан буулгаж эгэл ардаа нэвэх гэж би ирсэн. Энгүй үрсэн дидэх гэж би ирсэн. Тэнгэрийн хишгийг дуудан би буулгах гэж ирсэн. Тэнгэрлэг оюуныг чинь тайлж би мялах гэж ирсэн. Бурхан мөрстэй буйныг хайрлах гэж би бууж ирсэн. Бовн олон дам хишгийг хүртэх гэж би байгаль дэлхийн хурыг багтаан атгаж ирсэн. Өнөөдөр сайхан Монгол түмний өөдлөн дэвжих өгөөмөр сайхан галыг нь өрдөн би асаахаар ирсэн. Өвгдийн ариун сургаалыг өв болгон өрсдэн би өгөхөөр ирсэн. Дэлгэр сайхан энэ нутагт чинь Тэнгэрийн өргөн тулж байдаг юм. Дэндүү сайхан улаан ууланд чинь дэгшгэн сайхан хасуулт чинь эргэн байж оршиж энэ ертөнцийг гүйгүүлж байдаг юм. Овсын цэнхэр нууранд чинь уужуу сэтгэлийн хайр нь байдаг юм. Угаасан тэрл мөрөнд чинь ус гол шим нэгэнтэй оршиж байдаг юм. Дэлгэр сайхан тэр нууранд Тэнгэрийн хүч нь оршиж байдаг юм. Дээдийн заяатай Монгол түмнийг дэтгэх сайхан өрөөл тунсан тэр усанд нь тунгаагдаж шүүсэн элсэнд нь оршин нэгэнтэй эрчлэгдэж байдаг юм. Олж намайг таниач гэсэн юм шиг оргилох хүрсээ дуудан тэр мяралцаж байдаг юм. Хөхмөний ард татсан тэр сайхан нутаг чинь хүмүүн заяатай Монгол түмний хайрын дээд нь хөглөгдөж байдаг юм. Хан Тэнгэр эцэг өгд юм харангүй хайрлсан хөгшиг дэлгэр сайхан тэр нууранд догтож нэгэнтэй хормлогдсон байдаг юм. Эгэлгүй Тэнгэрээс нэгэнтэй марлахдаа эцэг өгдийнхэн галыг бадрааж дагшин сайхан энэ нутагт чинь дараалан нэгэнтэй буухта дэндүү Тэнгэрлэг улаан уулыг чинь дэтгэн байж би өргөн босгосон юм. Дайчин сайхан тэрл улаан ууланд чинь тамга
Тамхны чинь галыг бадрааж би асаасан байдаг. Хөгтөл бунд чинь бох хөх Монголын галыг мандаж хөлгөн сударт чинь орших хас тамхны чинь нэрчийг болгож дайчин дэлгэрийн сайхан харгамт чинь дамайхийг дохлуулан байж үлдээсэн. Өгөөмрол номрох гэж өндөр тэнгэрийн зарилгийг би дуулгаж дэлгэр сайхан тэрл хайрхныг тэнийлхэн байж ирчлэн зассан. Тулсан баг мэт болгож дундуургүй сайхан хургашгийг дуудан байж дууд болгосон. Энэ сайхан нутагт эзэн болсон үрс бүхэндээ энгүй ихийг бэлгэлэхээр энэ л өдөр би бурхтын хуртай буусан буян заяаны чин дээдэд босгож хүрэхээр буурлуудын хэн хуртай бууж би тухалсан. Өгөөмөр сайхан үрс мань өндийж бүгд басцгаа өндөр тэнгэрийн өрхийг татсан өгөөмөр сайхан хогшгэ өргөн байж ачлацгаа босож бүгд дайран хураалцгаа бурхан сайхан улаан уулын чинь буян гисгийг дуудан өгч болбраа үрсийн хайр ивэлэг бүхнийг болтаарн би оршоож өгье. Дэлгэр сайхан хайрхны чинь хургашгийг тэтгэж би бид чинь шингээ дэндүү сайхан үрстэй дуудан байж уран дуугаар гişиг болгож хураалах сайхан ёроолыг би айлтуулъя. Энэ сайхан хайрханда энэлсэн шаналсан бүхэн очтугай эгэлвэ дагшин энэл хайрханда эвэл өргөх бүгэн очтугай далай цагаан сүгэ дэм болгон өргөтгвэ дэндүү ажлад бодаа тараага дэлгэн байж хураалтугай өргөн олны чинь хов гişиг орхон татсан Монгол төмний хайр гişиг энэ дагшин сайхан бол ууланд чинь дэлгэрч нэгэнтэй бандсан болохыг тэнгэрийн хишгээр дуудан нэгэнтэй эрүүлсэн. Өгөөмөр үрс мань өндөр дуугаар хурайлан байж оор тав хов гişгээр хүртэн нэгэнтэй авцгаа хүчрэх сайхан энэ л хайрхны хүмүүн заяанд чинь нэрлэгдэн буух хүч шид тэнгхээ бүхний дээдийг хас тамгаараа эрчлэн байж авцгаа хайрын тэнгэрэн арга дуулан байж хүртэж авцгаа болгож нэгэнтэй бэлхаасан буянтай сайхан хайрхад бүхний чинь бууршгүй хүч яран бэлэгдэн өрөөж бурхан эцдийг дуудан байсгаж энэ сайхан нутаг оронд чинь эцэг өвдий чинь хурбайныг энгүй ихээр болгосон билээ. Дэлгэр сайхан урсын нуура дэндүү ажиллах хяргас нуура дашин сайхан хаан нуура далавчс нэсэг мэт хатан инэл нуура тулж бассан өгөөмөр үрстэй тунчиг ихийг нь ойлгуулахаар би ирсэн дэлгэрсэн хадаг шиг дэндүү тэнгэрлэг заяагч нь тэнгэрийн хураар би мялах гэж ирсэн. Бойны хурыг чинь болтаар нь би дуудаж болгосон. Бурхан үрсээд итгэж буцгаа болохыг чинь би таниулах гэж ирсэн. Дэлгэр заяанд чинь тэнгэрийн тамга бууж дэндүү их тэнгэрлэг ухаанд чинь тэнгэрийн хүч оршиж босоо заяатай дурсан Монгол төмний хур гişгийг буулган байж дээдлэхээр бом олны хон гişиг хөвтэй бом байж би морилж явна. Энэ сайхан нутаг усыг чинь энгүй их тэнгэрийн ирчээр эрчлэн байж гойж явна. Эзэн болсон энэ л үрстэй эцэг өвгдий чинь буйныг хүртээж би дуудаж явна. Наран хойморлсон энэ нутгийн эзэн та бүхэнд нандин тэнгэрийн хурыг би буулган ачилж явна. Бусдаас илүү амьдрах хов гişгийг би буулгаж явна. Бурхны гэрлэн асах баялаг ухааныг би хүртээж явна. Хураалсан дуугаар чинь өргөн би ачилж болгоё. Хов гişгийг чинь өргөн байж дэтгэж болгоё. Өндөр заяаг чинь өнгөлөн байж гойж өгье. Өгөөмөр үрсээ дэтгэн байж би баясгаж өгье. Догтож бүгдээр сууцгаа дөрвөн ухаанаа дэтгэж бүгдээр онцлон сонсоцгоо мэрэгдийн үгийг мөнх тэнгэрээс би дамжуулах болно. Мөрөн усны чинь хов гişгийг мөн чанарт чинь шингээх болно. Ариун дагшин галаараа асааж би үрсээ бадамлуулах болно. Агуу суу хаанд чинь алтангүй ихийг
амжиж бай өгөх болно. Дэлгэр биеэд итгэцгээ өрсмөн дэндүү ихийг бодож бүгдээр ухаацгаа бурхан зүрхний хянгалыг босгож бүгдээр өрдөцгөө буцгаа тэнгэрийн галаа бошуу дөргөн асаацгаа энэ сайхан тэнгэрийн галаар чинь эрж мандсан хөг тамгаар чинь ирээдүйн гэрэлгээгээ эзэн дэлгүрнийг байгуулах хүчит өндрөн байж танд буух болохоор урагшаан бүгдээ давчхын төлөө уулж өөрийгөө нээж авцгаа хураалцгаа өрсмөн хураалцгаа хог ишгийг чинь хүртээгээд үгүй худал үнэн хоёрыг би ялган дуулгыг хуурмаг худал бүхнийг хомхиж би дарж үгүй даачин биэнд чинь тэнцэг ирчийг би дагуулж үгүй далайлгал ухаанд чинь довтож ирчлэгдэх хүчийг би шингээж үгүй долоон бурхан одноос дэмнэгийг ирч хүчийг үгүй дэлгэрэх сайхан газар дээрээ дэл байсан цэцэг шиг тодорч явах дэндүү их хургашгийг дэлгэн байж би өрсөм барэ Өнөдөө тэнгэрчин сэрсэн урсмэн өгөөмөр алтан нарчин урсэн таньж бадмалсан дагшин сайхан сарчин толдох мэлми юу гаран тододгож торонгор бяцхан үрсэ бүүэлж ихэр хураалсан эрдэнэт тэнгэрийн долоон бурхан одод эргэж эздэн таньсан эгэлгүй Монгол түмнийг эвлэн байж нэг дээгэж эрхэд тэнгэрээс дөлхүүр онсоо дуудан буулгасан бурхтын хурыг дуудан нэрэгэж байгаль дэлхийг хишгээр нь өргөж ажиллаа гэж бон олноор нь олноо хайраар нь дээдлж өргөө гэж хан тэнгэрийн хатан дулгуурыг хамтдхан байж Монгол түмний хургаш шиг болсон мөнхийн дээд дуулал болсон алтан ирний аялгау болсон амьд бурхад бүхнээ дуудан байж бүгдийг ирүүлсэн тоонот өргөө бүхэнд тодхон амьдралыг бэлгэлж буй тоон дотроо бужигнан байж байсан амьдралыг болгоож үрстэй дээдлж буй наран тэнгэрэттэй буулгасан нандин тэнгэр хишгэм буулгасан намын дээдгигэнтэн ногоон дарыг тодорсоо нийтийг бүгдийг хамрах нийгмийн өөрчлөлт хүчтэнхээг бэлгэлсэн асарлах олноо нарагдах гэж алтан дөлхүүрэн буулгасан авьяас бэлгийг чинь дэтгэх гэж агуусууд бурхтан бас дагуулж амлуулсан дээр сайхан ухаанд чинь дэм өгөх гэж тэнцүүлэн байж чамайг ачлах гэж тэртээ 800-ны түүгийг тулан байж тэгшлэн бичиг тунчиг дагшин бурхад бүхнээ дагуулан байж тэнгэр нэгэнтэй хичгэм буулгасан өрсмөн өндийж басацгаа өндөр тэнгэрэн харан байж хаарлацгаа өгөд дээдсийн ажлын буйныг оргисон сүгээрэн хүртэцгээ өнийн тэнгэрийн хог шиг бүхнийг өргөн дагшин энэ л газар нутгаасаа хог ишгэн дуудан хурааж хурбайнан өргөн хурааж ариун сайхан тарабудаар асарлагыг гэр өргөж алд би энэ л амьдрал арга ухаан энэ л үр сал эгэлгүй дүүрэн жаргалыг эдлэн байж хүртэцгээ гэж эргэд тэнгэр эзэд бүхнээ сэрээсэн тэр сайхан хургашгээр дэтэх гэж би ирсэн Тэмүүжин Чингисийн харгишгийг дуудан байж үрстэй өгөж дуулах хуйга нөмрөн байж бэрсэн дотоод сэтгэлдээ хүч болгож дөрөвтэй хийгүтээцгээ гэж торонгор бурхан үрсэ дэтгэн ажиллахаар би ирсэн тэнгэрийн хишиг ариун их болохоор дээдлсэн өрөөл орон дүүргэн авч хүн бүхэн гүндэтгэл хайрын дээдэд хүрч хүмүүний амьдрал бүхэн аз жаргалаар дүүргээ гэж алтан дэлхийд дөлхүүр болж амжин бэ буусан нарт ертөнц намайг буулгахдаа нандин их үрсэн дэтгээ гэж намын хураар тэднийг өнгөлөн байж ажиллаа гэж ногоон дарихийн буйнаар дэтгэн байж тэднийг ирээ гэж таниулж өөрсдийг нь ажиллаа гэж тайлж өөрсдийг нь уудлуулаа гэж өөрийн бурхан тамганд буй бүхнийг өрдөн байж асааж өглөг буйнaan дүүргээ гэж дэлгэр сайхан ухаанд нь дэмэн өгч дэндүү тэнгэрлэгийн хүчийг даатхан надад өгч тарнын дээд шившлэг бүхнийг дагуулсан байж
төгс сайхан үрсийг минь төвдөг юмгээ босгоо гэж төрийн алтан соёмд мэт дээдлэн бүгдийг хүндэтгэ гэж Тэнгэрийн зарлиг юг дагуулсан тул өнөөдөр Монгол түмнийг өргөн байж би ачлаж явна. Өгөөмөр үрсийн өрсөн галыг өөрөөр дэмнүүлэн асааж явна. Чамайг чадал тэнхэгэн өргөн харж чин шудраг үнэнийг дагаж этгэл бишрлийг энэ бие дэн өгч эгэлгүй ухааныг энэ оюундан болгож далталсан нууц бүхнээ дамаахэр тодотхон нэгж долоон бурхнан хүртэл домын шидээр нүнгэж тал сайхан нутагта тарнын шивчилгээр буулгаж дэндүү тэнгэрлэг үрстэй дээдийн буйнаар бэлгэлж явна. Эргэд тэнгэр надад эцний ёсоор хүчээг өгтөө эгэлгүй ариун сүнсэнд минь дагшин дайц өндөр гигантны далайлах сүрийг буулгасан билээ. Гэн гэрэлт занавазрын гийгүүлэг ариун сүнсийг гайхан сайхан энэ биенд минь нуурлаж газар дэлхийг бэглэг ногоон дарихын буйнаар намын дээд хүчийг бэлгэлэн байж надад өгсөн билээ. Өнөөдөр Монгол түмнийг өргөж ажиллах өндөр тэнгэрийн ижийн болоо гэж үрсэн бүгдийг итгэж өргөлөөрөө дөрн дүүргээ гэж дэндүү ачлалт үрс бүхнээ дэтгэж бүгдийг нэвэ гэж тоонот гертэн жаргалыг өмбуулж толгой дотор нь ухааныг нь цэлмүүлж уран ухаан өвдөс шидээр улс Монголоо өргөн дэтгэ гэж ухааруулж тэднийг баясгаа гэж уул усны хаан хүчидийг дүүрсэн байж надад даатгсан билээ. Тэр сайхан хөвшгээр тэнгэрлэг сайхан энэ нутгийг чинь 3-5 адислан өрөөж гიშгсэн мөр бүхэндээ ганган цэцгийг ургуулж гайхан сайхан үрсээ газар дэлхийн хөвшгээр гар дүүрэн мэлааж өг. Энэ сайхан хайргашгийг минь хүртэж авцгаа урсмэн хүмүүний энэ л биендээ хүрхгүй зэр дуудан авцгаа энэ л болж бүтэх амьдралдаа эгэлгүй ихийг дэтгэж авцгаа эвэлийн тэнгэрийн хүчит бүхнээр эзэн бие урлаж авцгаа ухаан дуугаар чамайг огтуулан байж би сэрэг гэж ирсэн удмын чин галыг үрдэн асааж ург төрлийг чин дэтгэх гэж ирсэн уул усны чин хогишгээр мэлааж үрсэн дэтгэх гэж ирсэн уур хилэнг чин барагдууж уужруулж үрсэ тайвшруулах гэж ирсэн Өгтөн байж ухаалцгаа урсмэн удмын галаа өрдөн байж ухаалцгаа өндөр тэнгэрийн өгөд бүхэн чин орын биер заларч энэ ариун сүнсэнд чин бууж ажиллаж бүгдийг нээсэн бол алрын өндөр дөрөвцгөө амжин байж оригон тань авцгаа дэндүй хураан дуугаар дэлгэрж үрсмэн мандацгаа дээдийн ариун өрөөлөөр дэгшиж үрсмэн тодорцгоо Борлог досчин болгосон бүхнийг боён болгон боцаан би өгөөрсөн Монголны хан хайргашиг бүхнийг байгаль дэлхийн хураар өнгөж багтаа сайхан энергийн чин болгож өрөө энэ ариун дагшин сүнсэнд чин буулгаж бүхнийг өгөөрсөн боёнтай урсан би ажиллахаар ирсэн Хуран төрлөгээр ёроон мөргөж хой гисгий чин дүүрэхээр ирсэн Хуудуугүй үнэн сэтгэлийг чин хамааруулгүй чин үнэн үгээр чин чангатгаж би хорцлох гэж ирсэн чамаар өөрөөр чин засуулах гэж би ирсэн чандалсан ариун сүнсний чин гадаар чангатгаж би өргөх гэж ирсэн дотоодод бодсон гомдол гонга дорн мартаж гарган гисгэ гэж дэндүү их хуран төрлөгээр дэвшүүлэн агуулгаж тэнгэрээс би морьсон тод сайхан дуугаар дөрвөн их хүчээр хураацгаа дэлгэр биенд чин дэмэрн тэнцэг ухаанд чин эрчэрн хурц мэргэн ухаагаар хойлон байж өөрийгөө хэрвээ болох хойш би нандин сэтгэлийн хараа гүдийгээр дүүргэж ав. Тэр сайхан хуран дуугаар тэнцэж чи босго болно. Тэр сайхан хуран дуугаар чин тэнгэр чамайг таних болно. Өөрийн минь урдсан шүү гэж өндөр дөрвөн гоё
өлгийдэн байж чамаа арчлах болно. Хэн нэгнээс хамааралгүйгээр хилтэн чи чампраад хийсэн үйл бүхэн чинь арчлагдах болно. Хийсэн үг бүхэн чинь хүчтэй байх болно. Чадаж дийлэх хүч чамд хорлон, чамд ажиллагдах хүч шид чамд ирнэ. Чуулсан нэсэг шууд мэд жигүүр чамд ургах болно. Жохон үннийг мэдэн таних хүч тэнхээ чамд байна. Баян тансгийн нутгийг багтан байж хураацгаа буурлаг дэмэд буйны хураасан бурхан хайрхнаа дэгширтэл хураацгаа дэлгэр сайхан улаан хайрхан тэнгэрийн хүчийг нь оршоосон тул тэрл нандин хүчидийг төн олон донгөхийн тул төгс дээд хурайг дуудан байж хураацгаа хүн зон чин амар амгалан байг хүснэрэн тэд чин жаргаж байг хүн холбоотой ахан дүүс бүхэн хосгүй сэтгэлээр эвлэж байг ховор сайхан нарны өрөөлөөр хотлох ариун мал сүргчин талаан дүүрэн бэлчиж тансаг сайхан амьдрал таны энэ хотод сүндэрлэн байж босож байг. Энэ сайхан өрөөл буйн эгэлгүй хураан дуугаар эргэд тэнгэрт хүрэх тул эзэн болсон үрсмэн ариун ихээр хураад ажлж тэр хогжиг бүхнийг нь албиндээ дуудан байж шингэн уцгаа. Чамд чадвар нэмүүлэх гэж чангаар би хураад гисэн. Чамд чанар нэмэх гэж чин сэтгэлээр хураад гисэн. Чиний чилсэн сүнсийг чигтэн босгож гал болох гэж би хураад гисэн. Чиний алтхан бинд амьдын жаргал буудал эд биеэн олж эзэн биеэн мургаж ариун ихээр хураалн дуудаж агуу суу залан атхан аваа гисэн. Ариун ихээр ухаан түрлэг өргөж агуу суу залыг алдарт мэргэн өгд дайцээсэн авч амирлан байж жаргаа гэж энэ сайхан алтан нутагт эзний ёсоор би марсан эгэлгүй дайчин үрс бүхэндээ энэ тэнгэрийн хогшгийг элгэн байж би болгох гэсэн. Сүрсүлтийг чинь өргөн байж би засах гэсэн. Сүнсэн биег чинь ачлан байж би мандуулах гэсэн. Хөх тамганд чинь буусан тэнгэрийн галыг би урдан асаах гэсэн. Хүмүүн биенд чинь хурж ирсэн хүчрхэг сүнсийг би сэрэж ажиллах гэсэн. Дэлгэр сүнс чинь сэрхээр дэлхийг чи таньж мэдгийм. Дэндүү тэнгэрлэг сүнс чинь сэрхээр дэгш биеэн чи засаж дийлэх юм. Өнгөлж сайхан ажиллаж хаад өвгдийн хурыг чи бүртэж чадах юм. Өнгөлж чи түүнийг хангаалаад өрөд Монгол түмнийг өргөн байж чи босгож дийлэх юм. Сүрсүлтэн өргөөд ирэхээр сүнсэн би чинь чамайг ажиллах юм. Сайхан бүхнийг чамд дуулгаж саар бүхний чинь сэвэж орхих юм. Этгэл чамд эрүүлэн байж эвэж чамайг хайрлах юм. Энгүй ихийг дуудан өгч энэ би чинь өргөж засах юм. Өвдгийн чи нэгэн завар бий болох юм. Оршоо жуучлах нандин хайрыг ортон чи дуудаж авах юм. Өвгдийн хурыг ортон болгож өндөр тэнгэрийн борхон суудад эзний ёсоор чи өрөвдөн ирж эзэн дэх гүрнийг энэ би ярен чи тулж босох юм. Тэр бүхний чинь өгөх гэж тэнгэрийн даалгаврыг би авсан. Тэнцүүж үрсэн ажиллах гэж дэндүү сайхныг би дуулгах гэж ирсэн. Төгс сайхан алтан соёмбоо өргөн байж төгөлдөр Монгол түмнээ тайлгдчихгүй нууцаар нь хөгдөж танан цагаан тэнгэрийн эвэлэр нь оршоож дагшин газрын хичгээр нь болгож Чингисийн чинэлэг Монголыг чин тэнгэрийн үнэнээр би байгуулах гэсэн. Чамд чадна гэсэн итгэлийг өгч чам хатуу үннийг чандалсан нууцаар чинь тайлуулах гэсэн. Чиний дотор буй нууцыг дэлгэн байж чамд өгөхөөр тэнгэр намайг дүлхүүр бай гэж Тэмүүжин Чингисийн ургудам болгож дагуулж нэгэнтэй ирсэн.
тайлж чамайг нээж онгоолгоо гэж далдын ухаанд нь хурц нэгэнтэй эрчлэгдээ гэж эзэн болсон үрс бүхэндээ эрсэн түлхүүрн бай гэж энэ л биег минь эргэд тэнгэр нэгэнтэй томлон өгсөн даалгавар бүхнээ биелүүлэх гэж даамаа урсан додотхон би гойхож өн долоон бурхан одны хам дом шившлэг бүхнээр дотор биег чинь ариусгах гэж явна дотоод бодол чинь гүнээсэн гүнд оруулж дооргүй сэтгэлийг дүүргэн би өгсөн далаалгах дээдийн ерөөл бүхнийг таниулж үрсдэм бэ бэлэглэг гэсэн атаацхгүй сэтгэлийг алд биеийн чинь шингээ гэсэн агуу суу залыг ариун дагшин ухаанд чинь бэ бэлэглэг гэсэн Монгол түмнийг дэтгэн байж бияцлахта тэнгэрийн соён болгож дуурсхан байж ёроо гэсэн дондорчгүй ирчээр дагуулж дагшин сайхан тэнгэрийн алтан хаалгаар дагуулж үрсэн бэ дуудаж оруулах гэсэн эрдэм аюултай зүгэлсэн гэж энгүй ухаантай бүхэн энд ирсэн гэж таньсан бүхэн энд хуран маа гэж буйныг би болгож өн боцшгүй эрчтэй үрс бүхнээ бол даарн дуудан сэрэж өн Ороо тэнгэрт нэгэнтэй өргөгдсөн өгөөмөр алтан соёмбыг өөрөө чим шүү гэж өндийлгэж үрсээ ажиллах гэж юм. Гэртээ нэгэн зуун дэргэж ирэхтэй тэнгэрлэг алтан соёмбыг тулан босгож дагшин газартаа ганцыг бүтээж далаалгах сайхан сүр сүлтэнд тодотгож нэгэнтэй мөнхөлсөн байдгийг. Энэ алтан соёмны нууцыг эргэж би тайлахаар ирсэн. Эгэлгүй үрсмэн энэ алтан соём байж их дэлхийгээ эзэгнэн захраа гэж энэ л Монгол түмэнд эвэ нэгдлийг би өгөх гэж ирсэн. Далай сайхан энэ соёмбыг таниулах гэж би ирсэн. Даачин сайхан үрсээ духлан байж тэнгэрлэг энэ ариун оршсон газар дэлхийдээ даачин сайхан бурхтын суудлаар тавлаг бөгөөд духлаг суугаж таны энэ л сайхан хоёр хөлийг дэгшлэн байж бурхны суудалд бэлэгдэн өрөхдөө боцгай гурвалжин болгож болшгүй ирчээр нь дагуулж өгүүлсэн. Тэнгэрлэг сайхан хаадын минь удмыг дэгшлэн эцгийн ариун нэгэн туслаар эвэж нэгэнтэй ажиллаж энэ алтан умайг эгнэх дандан ариун байлгаа гэж даачин сайхан хөлний чин дээр давхар хүчээр дэгшилж дөрвөлжин болгож түүн дээр дохлуулан нэгэнтэй залсан байдгийг. Гэгэн сайхан оюун чин гэрэлтэй юм шүү гэж гэгүүлэг их хүчтэй юм шүү гэж эзэн бие чи таниул эгэлгүй тэнгэрийн элчин юм шүү гэж энэ л дотор ухааныг чин ариун дагшин арга бэлгээр атгалан байж буулгасан байдгийг. Амьдын жаргалыг чийдлэж явах алтан үргийн ахан дүүс юм шүү гэж дэлгэр сайхан дотоод хүчий чин дэгшлэн байж тэнд арга бэлгээр тэнцүүлсэн байдгийг. Өгөөмөр сайхан цагаан сүгэ өргөж гөхөн өсөх энэ л тэнгэрийн эзэн байх учиртай чинь эгэлгүй ижиг өхий эцгийн их ариун хараар дэгшлэн байж түүн дээр дөрвөлжилсэн байдгийг. Тунглаг сайхан ухаан чинь тод энэ л сайхан тэнгэртэй ижи цагаан сүгэн дээдлж бай гэж энгүй харийг энэ л тэнгэрээсээ хүртэн байж авч бай гэж дэлгэр сайхан хөхийг чинь дээр нь дэгшилж буулгасан юм. Дэндүү танхилхан зүрхийг чинь тэгш газар тэнгэрийн хүчээр гурван галаасаа гэж гайхан сайхан зүрхийг чинь гаргаж дээр нь гурвалжилсан байдгийг. Атаагүй нандин сэтгэлтэй бай гэж арга ухаан төгс дүүрэн бай гэж алжаангүй эрчтэй бай гэж энэ л сайхан оюуны чинь мэлаж эгэлгүй ариун хоолой өгчин хам тэнгэрийн сараар хамтдах нэгэнтэй тодотгсон байдгийг. Чиний энэ дөрхийг чинь дэтгэшгүй энэ л ариун мэлмий өгчин гэгэн сайхан нараархан төлөөж гэгүүлж түн дээр болгосон байдгийг. Өгдөөс буусан энэ л буянтай нуур чинь өнөд тэнгэрийн эзэн юм шүү гэж өргөж мандаасан алтан наршгэ өөгүй чи дэлгэр яваа гэж таны нэгэн энэ л дөрхийг таалан баж тэнгэрийн нар болгосон. Тулаад чи хоёр гараар ам босвол тунчиг ихийг бүтээж дийлнэ гэж тунглаг дагшин
соён ба таниар урлаж тэнгэрт мандаасан. Энэ л алтан соёнбыг эзэн бай гэж, энэ л алтан соён шиг энгийн өндөрт бай гэж өрс бүхнээ мөргөөр бирсэн. Өргөн уутмын талнуудагта өөрийн гисэн эзэн нь байж дохлон сууж дундууран дүүргээ гэж тунчиг ихээр ерөөж нэгэнтэй болгоосон байдгийм. Эзэн би дээрсэн ариун сүнсний галыг ашлал сайхан хөхмөнгөний хянгалыг асааж чи бадамлуулаа гэж өөрийн зүрхний хянгалтай өрдөн байж нэгтгээ гэж дэлгэр сайхан энэ хоёр гал дэгширч нэгэнтэй мандаад ирэхээр торхон мэлми чин гал болж тодорч дээшэм бадардгийн маа гэж буцгаа сайхан гурван галыг босгож дээр нь бүтээсэн байдгийм. Чамайг чин тэнгэрийн бурхан байна гэж, чамайг чин тэнгэрийн бурхан суудал бийж ирнэ гэж тэр нэгэн цаг тэнгэрлэг алтан соёнбыг таниар төлөөж тэнгэрт мандаасан. Тайлж өөрийгөө нээцгээ урсна, таалж өөрийгөө ивэцгээ, та тунгалаг алтан соён болохоо тунчиг ихээр ухаар. Эзэн би чин жилээ гаргаж энэ ертөнцийн гэрлийг би өгсөн. Эвэг тэнгэрийн чин ажлыг буулгаж эзний ёсоор урсан би дэтгэх гэсэн. Таныг өөрөөр чин таниулж тайлан байж нээж онгойлгох гэсэн. Дагшин сайхан дүлгүүрийн өрөвдөс бүхнээр дэлгэж ивэсэн ёроол баянаараа дэтгэж урсан тааж тэнгэрлэг алтан соёнбыг дэлхийд дахин мандуулах гэсэн. Өгөөмөр урсмын өөрөө чи алтан соён гэж өндийж нэгэнтэй босоцгоо нандин сайхан алтан соёнби нар шиг гэрлийг өөртөө дуудацгаа. Эзэн би хэн ухааныг ирж хайгаад олцгоо. Эгэлгүй ухааны хаан дэдийг эцэг өгдөөсөн хүртээ давцгаа. Дэлгэр тэнгэрэн аргадан байж дэгшгэн нарандан өрөөлөн мөргөн байж даачин сайхан хаан эцгийг хэнэрийг дуулган байж чи дуудвас. Танхил бяцхан өөрийнхөө нэртэй таниулан байж чи өнгөлөөс энэ тэнгэр чамайг таньж эзний ёсоор гიშгэн өгөм. Эгэлгүй дагшин газар чинь нивэж эзний ёсоор чамд хайран илгээх юм. Тэрл цагч чи дүүрч дэндүү тэнгэрлэг сар мэд хүчтэй болох юм. Тэрл цагч чи дүүрч тэнгэрийн нар шиг хүчтэй болох юм. Таньж өөрийгөө харсан цагт таалсан гурван галчин тулж чамайг өргөж босгох юм. Тэрл сайхан гурван галыг дэгшилж чадсан бүхэн тэнгэрлэг дүлтгүүртэй нэрч тэнгэрийн бурхан суудалд бууж нэгэнтэй дуглах юм. Чамайг би нээж өгье, чамайг бас би чангатгаж өгье. Чин зүрхэнд чинь ариун галыг чинь бадамлуулж чиний дагшин сүнсний хөх тамганы чин галыг хөргөн байж би бадрааж өгье. Энэ бүхнийг ухаан дуугаар дуудан хурааж уулусаа тэтгэн хурааж тэнгэр газрыг ерөн хурааж байж гэмээр тэгш сайхан бин чинь тэнгэрийн хүч нэгэнд орших юм. Тийм л болохоор урсман дайчин ихээр хураацгаа тавиж өөрийгөө дээдлэн байж хураацгаа дэтгэн байж өөрийгөө ерөөж хураацгаа тэнгэрийн үрс сад гэж таньж өөрийгөө таалан хураацгаа. Бодол санаагаан дэгшлээд хураацгаа болохгүйгэн дуулгаад хураацгаа бич нэгэнтэй чилэр гэж буйвал бэрхийг бодлгүй бушуу дуулгацгаа сэтгэлч нэгэнтэй симрээд буйвал тэрл бүхнэн дуулгаж тэнгэрийн хураагаар дээдлэгдэн байж өргөгдөцгөө. Ухаан дүрглэгээр учиглан байж одмын хангалыг бадраангасгаа асаацгаа өөр хилэнг даран байж ухаан дууг ерөн өгцгөө. Эзэн би эрчлэн байж эгэлгүй ихээр хураацгаа эрдэнэт тэнгэрийг аргадан байж ижи тэнгэрийн хишгийг хүртэцгээ. Нууцхан ихийг нь ерөө өнгөр ичлэгдэл ариун ихийг үерлэгдэн бодол агуу сууханаа амжин байж бас бэглэгдэл алцсан цаг хугацаа бүхнээ нөхөн байж автал ариун ихээр ухаалцгаа ад би чинь хэрс
Торсон бүхнийг дэндүү их хөрөөлөөр дүүргэн байж би ариусгаагүй. Даачин сайхан бие чинь тулах нэгэн баган дутсан бол даамай хэрэгөөд тэнцүүж би ачилтаагүй. Дээдийн заслаа та бүхэндөгч Тэнгэрийн айцаар арислаад би үгүй. Дотуу батсан бодол бүхнэн дуулгаж гэл дондуурсан амьдралтай бүхэн дэм гүсэн байж дээд тэнгэрт ёроолон дэдэл хүссэн бүхэнд чинь хүргэж өг хүч тэнхээ би үгүй. Хүмүүн биен чинь хурлан буух хов гişиг бүхнийг би үгүй. Ашлаад ёроолын дээдийг амжин байж алдраа үрсдэм би бэлгэлээ. Агуусууд бурхтын хов гişиг бүхнийг ард олон дом би дэлгэн үгүй. Дэндүү сайхан айцаар нь тэнгэрт хурж мандацгаа. Дагшин сайхан айцаар минь долоон бурхан одондоо домнууж бүгдээр эмнүүлцгээ. Эрдэм ухааны дээдээр эрчэм би бэлгэлээ. Ижи тэнгэрийн хараар хишгэм би гүртэй. Ногоон дарих хим буйнаар урсэм би дитгий. Номын дээд гэгэнтний хүчээр ном тэнгэрийн эрчийг болгоё. Эзэн заяанд ч нэгэлгүй хийг би гүртэй. Эрсэн сайхан энэ нутгийнхаа эвэл хайрыг илгээ. Дэлгэр сайхан энэ нутгийнхаа дэндүү их гişиг хувийг тэнгэрлэг бурхан үрстэй дээдлэн байж би болгож үгүй. Эзэн би чинь энгүй ихээр өргөж энэ ариун сүнсийг чинь ариун ихээр ажиллаж асаасан гал чинь бадамлан байж асаад бурхны төрөлд бошуу хүрэх боён заяаг би бэлгэлээ. Галтай цогтой өрстэй гайхан бүхнийг би бэлгэлээ. Газар дэлхийн хов гişгийг ганган нарны хаангэрчтэй. Энэл би эзэн заяанд чинь эгэл би ариун сүнсэнд чинь эвэл болгон би болгоё. Эргшээсэн тэнгэр бүхэнд чинь эзний ёсоор үрсэн даатгыг. Өөр ингэсэн тэнгэрээ өргөж явцгаа үрсэн нь өндөр дээд заяатай төрснөө өнөөдөр эргэж харцгаа. Өтөл болсон буурлавгад чинь ариун дагшин тусаараа тамгар тавин байж ард олноон дэдийг хайр ивэлэр алтхан бие золин байж хөх тамгатны хөг шиг бүхнийг хөх тэнгэрт мандаасан билээ. Дэв дэлхийг нэгэнтэй заграх Тэнгэрлэг Монгол түмний урсад дэртэй 800-ны төвтэй намтар ариун баялаг болохоор нэгэн цагт буцаж ирэх нандин тэнгэрийн бурхан хааныг нарнаас нэгэнтэй нууцлан дагуулж номын гэгэнтний хөгшгээр ногоон дарихын ивэл өрөөлөөр энэ номон газартаа бэхлэн нэгэнтэй буулгах цаг болсныг буцгаа өрстэн дуулах гэж буцаж нэгэнтэй би ирсэн билээ. Энэ ариун хайраар нь эзэн хаан түшин авцгаа эгэлгүй нандин тэнгэрийг хүчлэн өргөж уухаан төрлөгээр удам гаруулан сэрэж бурхан хааныхаа буян заяаг болтоор үрсэн дуудацгаа буух цаг нэгэнтэй болж бусдыг дагуулах хүчин нэгэнтэй сэрсэ дэлгэр сайхан үрсэн дагаад нисэцгээ дэндүү ажиллах тэнгэрийг өргөөд нисэцгээ хүн цэнхэр үлэн дээр хөлгөлөөд бууцгаа хөх тамганы хурыг хөвчөн дэлгээд мандуулан байж дуулцгаа донслогж бүгдэд нь сонирдуулцгаа долоон бурхандан дамжуулж бүгдээр хилэцгээ домын шившлэг бүхнийг дайдлан байж биедэн хүртэцгээ дэндүү тэнгэрлэг түлхүүрээ таалан байж өргөцгөө. Чин хар боёнтой сайхан тэнгэрээс ям бож бурхан газартаа бэлчин тогтож эзэн болсон үрстэй эгэлгүй ихээр өгөгдөж буй энэ лиг хайр өрөөлийг эцсийн тусал тусаа зориулсан өгөд дээдсийн өмнө өгөөмөр ариун сүгээр өргөн байж өрөөн төлцгөө дээдийн заяатай энэ сайхан нутгийг дэлгэр сайхан энэ газар дэлхийг эзэгнэн захирсан үрс бүхэн эгэлгүй ариун тарай будаад дэндүү ихээр бэлхан өргөж тэнгэрлэг амьдралдаа дүүрэн ихийг дуудан байж хүртэцгээ.
байсан. Бузгай сайхан мөнгөн сараар бууршгүй хүчийг чинь бэхлэн гагнах хүчийг болгосон. Бурхан сайхан тэрэл сараар бодөр сэв бүхнийг болдох газаргүй угаах буян нэгэнтэй ирсэн. Долоон бурхан одондоо домнож сайн сүүгэн мөргөцгөө дэндүү жаргалыг чиглэе гэвэл тэнгэрт дандаа ёроолон өгцгөө. Түмэн олныхон өмнөөс төр засаг энэ Монгол түмний хэн өмнөөс хүн төрлөختний өмнөөс хөх Монгол түм хүч өргөн хурайлах учиртай. Эгэлгүй энэ Монгол түм энэ ертөнцийн эзэд байхын төлөө эцсийн тусал цусаа элдэн цулан цаасаан иглэн байж өргөж бүгдээрэн өрөөсөн бол өнөөдөр нэгэнтээ тэр цагийн өглөг буйнан ирчихсэн өндөр заяат бурхад бүхэн өвөрлөн байж түүнийг дагуулаад ирсэн. Даамаа сайхан мөрсөн догтож өргөлөн дүүрэн өргөөс торгон бинчин тодхон хүч сууж толдох мэлмиг чин тэнгэрийн хурбож далд ертөнцтэй нэгэнтээ холбогдож давхар хүчээр чи нэгэнтээ эрлэгдэж толбод Монгол түмний торгон хувь заяа тэнгэрт дуурцагдах тэр дүү нэгэн цагт нартад эхэлсэн. Гэгээлдэн багшийн шав Ариун Баатрыг хүндэтгэн үрье. Сайн байцгаана уу. Эрхэм та бүхэндээ энэ хүү сайхан өдрийн галтай цогтой халуун мэндийг өргөн дэвшүүлье. Тэгээд та бүхэндээ зориулаад Лувсангийн навдөржийн шүлэг цогцойхны хөгжим ээжийн сайхан хорвоог сайхан өргөн барья.
Заяаны чинь хургшгийг өглөг болгон өгөхөөр ирсэн. Өөрлөн байж үрсмэн авцгаа, өөдлөн байж үрсмэн дэвжицгээ, нандин тэнгийн хурыг нараар дуудан аргадан авцгаа, номын дэдгээд нэг хургшиг өгнийг ногоон дарихийн нэвэлтэй тодотхон байж үрсмэн авцгаа. Заяа буйны чинь өргөхөөр, замын чинь засаж би ирсэн. Золхон байж үрстэй мучирч, зовлонг чинь нэмгэлхээр би ирсэн. Чадан байж би үрсэн, дэтгэх гэж ирсэн. Чангатхан байж би үрсэн, гойх гэж ирсэн. Чин зүрхэнд нь Чингисийн үр садам юм шүү гэж чинэлэг сайхан амьдралыг чиглүүлж чадах эвэл нь та бүхнийг шүү гэж таниулж нэгэнтэй ойлгуулах гэж ирсэн. Давхар ухаантай байхыг тодтох гэж бас ирсэн. Дагуул өөрийнхөө сүнсийг дайчлан байж ирлэн хурцалж танин байж өргөн хүндэтгэж эзэн болсон энэ бие эгэлгүй ихээр хайрлан байж инэрч байж гэмээр хан тэнгэрийн бурхан суудалд хамтдаа та доглох учиртай гэж хатуу зөөлөн үгээрээ уйран байж гөглөх гэж ирсэн. Харшгүй дагшин хүчээрээ харуулж таниулах гэж би ирсэн. Утаа энэ ертөнцийг угааргүй ариун болгох гэж би ирсэн. Өөр хилэн манамдатсан энэ л хүний ертөнцийг
би ирсэн. Хорсол занал бүхнийг ховстон байж устдах хаар ирсэн. Хоосон гониг зөвхөрлө бүхнийг хийгүй дагшин дүүрэн баянаар дэтгэх гэж би ирсэн. Дэлгэр сайхан үрсэн тэнийлгээд өөрсдийг өнгөрчилцгээ. Дотоо сэтгэл буй дорой буурай бүхнийг дэлгэн байж надад хэлээд тэнгэрлэг бие сэргэн байж өргөн авцгаа. Өөрийн чинь сэтгэл итгэлт өгөөлшгүй хүчин байдгийм. Өөртөж чи асааж дийлвэл өнөд тэнгэртэн чи өргөгддөг юм. Даамай хэр толтон байж өргөж дийлвэл торгон газар чинь досон байж өргөдөг юм. Дэтгэн байж эвэсэн тэр ирүүл чинь тэнгэрт чамай таалуулан байж даамай хэр өргөдөг юм. Тань өөрийгөө эрчлээ гэж даатгсан тэнгэр бүхэнд чинь дуулгах гэж би ирсэн юм. Тодруулж өөрийгөө өргөө гэж тодхон мэлмиг чинь таниулан байж би мялах гэж ирсэн юм. Энэ би чинь эзэн чамаар эргүүлэн байж ирчлэх гэж ирсэн юм. Энэ л ариун дагшин сүнсийг чинь аргатуулан байж чамаар ашид дээдийн заяанд аачиж бас хөргүүлэх гэсэн. Сурсан эрдэм оюуныг чинь суу зал болгон би хуургах гэсэн. Сайхан сэтгэл энэ л оюуныг чинь сарны гэрэл мэт би өнгөлөх гэсэн. Бурхан энэ л дөрхийг чинь буцгаа энэ л нүүр дөрхийг чинь буйны хураар угаан байж борхтын хишгээр дүүргэх гэсэн. Таалан байж өөрийгөө мөргөж, дэтгэн байж өөрийгөө өрөөж, танин байж өөрийгөө өнгөлж, дэндүү ихээр хурайлцгаа. Эрсэн сүнсийг чинь сэрэж би ажиллах гэсэн. Эгэлгүй тэнгэрт эзэн чамайг таниулах гэсэн. Дээлсэн сайхан өргөл өрөөлөөр чинь тэнцүүлэн байж чамайг тэнгэрт тулах багна болгох гэсэн. Дагшин хаана өргөн болгох тэрл сайхан өдөр далавч жигүүр чамд танигдчихгүй ихээр өөрчлөгдөн хурсныг харах гэсэн. Эзэн биэнд чинь эргэд тэнгэр гიშгэн өгч элчин болгон намайг буулгасан. Эвэлж үрсийг минь хайрлаад ирээ гэж эрхлүүлж бас тэднийг эвэлээд ирээ гэж буруу зүгийг нь ойлгуулад ирээ гэж бурхны сургаалыг би сэтгэлд нь хүргээд ирээ гэж эзэн болсон үрсийг минь эгэлгүй өндөр дөргөө гэж энэ л дагшин биэнд минь даалгаврыг буулгасан. Далай хаанаа дагуулж буулгаа гэж дайчин Монгол төмнийг дахин сэрээ гэж түүхийн эзэн төгсөжгүй ирчд Монгол төмнийг төв дэлхий дахин дуурсгаа гэж тэнгэрийн түлхүүр болгож дээдсэн үдмэн намайг буулгасан. Дуулгасан үгийг нь дундуургүй байлгах гэж дагшин сайхан үрсийг нь далавч ургуулн тэнцүүлэх гэж дэндүү их тэнгэрийн хургашиг бүхнийг дагуулсан биирсэн. Далтарч үрсмэн зовхын хэрэггүй даамай өндөр турцгээ гэж даалгавар бас дамжуулах гэж ирсэн. Торгон энэ ном газартаа догтон байж чи суугаад дотоод сэтгэлийн нууцаа уудлан байж чи нээвэс дэндүү тэнгэрлэг энэ л бинд чинь тэнгэрийн тамгарсан байдгийг танд чи түүнийг харж өнгөлвөл дайчин тэнгэрийн тодхон сайхан соён болох юм. Дотоод сэтгэлдээ хүч буулгаад дөрвөн ихээр тэнцэж чи чадваас тэнгэрийн бурхад бүхний дунд дэгчирч ирээд чи марлах юм гэж. Энэ л заяанд чинь эгэлгүй ихийг өгөө гэж эцэг өгд чинь намайг дуудан буулгасан юм. Энгүй хайрыг энэ л ертөнцид уярлуулсан буулгаж өрсөн чи дэтг гэж өндөр даалгаврыг надад өгсөн. Өгөөдөө мэрэгэн хаан тэргүүтэй Чингисийн урдмыг дагуулж ирээ гэсэн. Чилсэн сэтгэлд нь чин үнэнийг буулгаж чадаж дийлэх хүчийг нь чангадхан тэдэнд өгч чин сэтгэлээр нь болгоож таниул чирэгдэлгүй өөрийгөө чадаж дийлээд бос гэж ариун ихийг сурах гэсэн. Алдаа мадаггүй үннийг өгүүл гэсэн. Дайчин сайхан газар дэлхийгээ тавгалж чи хураа гэсэн. Дэндүү тэнгэрлэг Монгол төмнийг дэтгээд дээш нь бацах гэж тэнгэрийн зарлагыг надад дагуулсан. Хүн бүхний хөх толбоор нь таниулж хөлгөн судрааран ажиллаг гэсэн. Хүийн холбоотой ахан дүүс бүхэн чинь хүчрхэг болохыг нь хэлж таниул гэж хатан дөрхөөр болгож намайг хан тэнгэрээс буулгасан. Гурван ертөнцийг эзэнсэн гайхан галаа гар дээр минь болгож ганган ногоон дарихийн эвэлийг нэгэн төгссөн. Гэгүүж бусдыг номын хураар ажиллаа гэж гэрэлтдээс өндөр гэгэнтний гэгээлэг сүнсийг ганцхан бинд уралсан. Гайхан сайхан энэ урвцыг
гартаан атхан би болгож явна. Гагнан байж үрсэн бүхлөд газар дэлхийг би амьлуулж явна. Дэлгэр сайхан нутаг усаа тэнгэрийн хүчээр ариусгаж явна. Дийлдэшгүй хүчтэй түм үрсээ тэнгэрийн айлдуураар өргөж явна. Эзэн болсон үрс бүхэндээ эгэлгүй ихийг би бэлгэлсэн. Ичи тэнгэрийн хайр гişиг бүхнийг эцэг тэнгэрийн ивэлтэй хишиг болгон би өрстэй болгосон. Ариун их бурхтай хан хугшгийг болгосон. Асааж бадамлуусан алтан төрийн галын хургшгийг бас болгосон. Нандин тэнгэрээс өргөдөж ирсэн номын дайдгигэнтний хурыг нэгэнтэй болгосон. Ногоон дарихийн хижиг хувийг номын хүчтэй дэлгэн барьсан. Эрхэт тэнгэрийн эзэн хааны эвэл ховгшгийг эзэн болсон өрстэй би бэлгэлж ирсэн. Эрх тэнгэрийн бурхад бүхний эгнэшгүй хайрыг эцэг өвгдийн буйнаар болтоор дуудаж би сэтгэлд чинь би хүргэж ирсэн. Гэрэлтэй сайхан газар дэлхийг хогшгийг гайхан сайхан хаан улсын хаан сургучийг хатан усны хаан эвэл хичиг буян бүхнийг энэ дагшин газрын сүрсүлттэй дарагдж гэрчтэй Монгол думанд дагуулж би ирсэн. Өглөг баяныг минь дээдлээ даваарай. Өргөн олон дон хүргээд хүртээрээ дагшин сайхан гацхангаар нь далааргаж үрсэн утаараа дэндүү хайр гişгийг Тэнгэрлэг сайхан өргөнд чинь дэлгэн өгөх хувир бол тэр болохыг бас танаарай. Эдж амсах бүхнээс нь энхри үрс эцэг өгöd дон дээдлээрээ элээс насан зүдгүүрсэн бол эмнэгдэж тэд чинь домногдох болно. Дотор вийн зүдэрсэн бол домын шид шившлэгээр дайрдэж нэгэнтэй сайжрах болно. Тулж басгсан хоёр галаар нь тунчиг дагшин алтан соён болгож тэнгэрийн нэгэн хүчийг дайдлан байж түүн чингээс дэндүү ажиллалт үрстэй тэгш байхын нөрөлийг дүүргэж нэгэнтэй хор болгосон. Ариун дагшин мөнгө төгрөгөө агуу тэнгэрийн хүчээр амьлуулж нэгэнтэй болсон. Аштын дээд заяатай Монгол төмний мөнгөн төгрөг хөх тэнгэрийн хүчит сүнстэй болохыг хөглөн байж ажиллаж асаасан. Хэн нэгний хэртэй саварт хүртээгүй гэсэндээ хан тэнгэрийн ивэлээр түүнийг хамтдхан чангалж хатуу зарилгын дор бүхлэн нэгэнтэй оршоож буурал тэнгэрийн хугшгаар буцааж нэгэнтэй амьлуулсан тул буян болон үрстэй болтаар нэгэнтэй ирсэн. Дэлгэр сайхан дээр мөнгөн дэвсгэрт Тэнгэрлэг амьдралыг үрст минь бэлгэлэг довтож суух эрчийг өгөг тодотгож өрөөг ерөөлийг өгөг дүүрэн сайхан жаргалыг өгөг төгс сайхан амьдралыг өгөг эд баялаг энгүй хайрыг элгээж тэдэнд очиг эвэлийн сайхан хадаг шиг энэ биеийг нь өнгөлж хүргээ. Наран тэнгэрийг аргацсан бурхад бүхнээс наадуулж нэгэнтэй би дагуулж ирсэн. Номын дээд хүчит ногоон дарихийнхэн эвэлтэн багтсан бүхнийг энэ ертөнцөд би дагуулж буйв. Дэлгэр сайхан хатад минь дэвжээ дамарл Тэнгэрлэг сайхан хаад минь дэгшгэн сайхан энэ өргөнд марл эзэн болсон үрстэй эгэлгүй ихийг өрөөж энгүй дагшин энэ л газарт эрдэт тэнгэрийн хурыг элгээж бүгдээр буулга. Төгс сайхан үрстэй дөвдөх юмгийн жаргалыг бэлгэл дагшин сайхан энэ л ард түмэнд даамай ихийг дэтгэн өрөө. Буурлаг өгдийм энэ хургшиг болсон боцгай ариун үрсэд минь бууж духалсан энэ нандин сайхан газар дэлхийд гайхан ихийг буулга ганцг юугэн дүүргэж гайхан мэдсараа орчилж хураал. Өнөд тэнгэрээс өгөгдсөн өөрийн сүнс сайн ачил өргөн байж энэ газарт болгосон өгөөмөр бийсэн ачил алд бий чинь амар байж гэмээн амин гэж ховчин дүүрэг болно алд бий чинь дэлгэр дэгш байж гэмээн арга ухаан чинь дүүрэн байх болно дэлгэр сайхан энэ бие дэндүү ихээр хайрлаж байж гэмээн тулсан бүхнийг чи дэмнэн дутуугүй бүхнийг чи өргөн өөрийн бие өргөж дийлэхгүй гэмээ өрөөлийг чи нэгэнтэй засаж дийлэхгүй өөрийн сэтгэлээ харж үл таньж гэмээн өмгөөлөх сэтгэл чамд төрөхгүй ариун сайхан энэ бие ашид дээдэд хүндэлж алтхан сайхан энэ л бие алтан нар мөнгөн саршгэ өнгөлж нэгэнтэй гойж тулах сайхан хоёр баг нь болсон төгс сайхан гараан харан байж хайрлаж хан тэнгэрийн хатан сайхан
хилэлцэн байж хосгүй ихийг хүртэж ав. Хорсвэ түүнээр гаргууж ховдог шунхаарсан сэтгэлэн түүгээр даруул хизүүцсэн үедээ хатан нар тайган золгож хийгүй сайхан сэтгэлийн хүчийг бас авч бай. Өглөө сайхан наранд өдөржин чи золгож дийлвэс өнгөч нь өөрөө л гэрэлтэг болно. Сэвгүй энэ бурхан дөрөгч нь өдрөөс өдөрт гэрэлтэг болно. Өвдөж чи зовхооргүй болно. Өшөрхөж чи шаналхааргүй болно. Хорсож чи уруудхааргүй болно. Хоосорч чи чихээргүй болно. Эзэн биеийн ачлаж гэмээр эгэлгүй эцэг өвгдөө даамай хэр хүндэтгэж хайрал дэндүү тэнгэрлэг ижи яваас төрсөн нэгэн өрн болохоор дэгш явъя гэвэл тэнгэрийн хур хайрлсан ижи явда тогтож мөргөө. Ариун дагшин ижи явда амжин байж очиж мөрг. Бурхан эцгийг хэн баран өвдгөнд нь буцгай гэхээр ерөөж мөрг. Дэлгэр сайхан ижиг хэн зүүн өвдгөнд дэндүү ихээр ачлаж мөрг. Тэнгэрийн дээд засал тэр болохыг дэндүү ихээр ухаарч болов. Бурхан сайхан авда буурал тэнгэрийн өнгөөр хадаг дэлгэн барьж энэ л үрийнхээ эзэн заяаг нь өргөж өг. Энэ л ертөнцөд ирсэн хугшгийг нь эгэлгүй ихээр хайрлаж өг. Өршөөж намайг уучил өрөөлөөс илүүд хар дэндүү их хугшгээр дэтгэж намайг өгөөч гэж тэнгэрлэг эзэгтэй та дохлон мөрөв. Ариун дагшин ижидэ аян цүү мэлтэлгэн дүүргэж далай цагаан хадгийг дэлгэж даамай гэхээр ерөөл хүсэ. Таны энэ амьдралдаа дуудаж чадаагүй бүхнийг тэр өгнө. Таны энэ амьдралдаа дуусгаж чадаагүй бүхнийг тэр өрөөлнө. Зөөлөн сайхан сэтгэлийн хайраар зөв сайхан золгоод очицгоо. Зүрхнийх нь галыг бадран асааж зүг чигээ өрсмөн олоцгоо. Итгэл сэтгэлийг тэдэндээ дутаасан бол энэ л өдөр амжин байж бүргэцгээ. Энгүй хайрыг нь дутаасан бол энэ л өдөр амжин байж дуулгацгаа. Нардад нэгэнтэй одсон бол нандин тэнгэрээр дамжуулж дуулгацгаа. Намайг чимнэгээ дэрэгдчихнэ байвал намжиж тэдэндээ божихон өргөцгөө. Эдлэг жаргалыг нь энгүй биеэрэн өгцгөө. Эмнэх домнох шидгүчийг энэ л биеэрэн таниулцгаа. Сэтгэлийн их хайр гэдэг сэв бүхнийг үргээдэг юм. Итгэлийн их хүч гэдэг эмнэж бусдыг домнож байдаг юм. Тэр бүхнийг энэ биеэрэн суралцсан байж тэнгэрийн ухаанаар чи хөглөгдөг юм. Дэндүү их ажлыг тэнгэрлэг оюундаа дүүргэж байж гэмээр дээдсийн сургаалаар дэлгэрч өрмөн орших юм. Энэ л бүхнийг өгч эзний ёсоор үрсэн хайрлах гэж би ирсэн юм. Өлгийн сайхан энэ нутагт чинь өвгдийн хурыг буулгаад өнөд тэнгэрийн хишгээр үрсэн би мэлах гэсэн. Өөрт чинь нэгэн нууц буйг таниулж нэгэнтэй өгсөн юм. Өөрт чинь дотор ухаанд тодорч ирсэн торгон сайхан мэлмээ юмд чинь зүүд зөнд чинь зүүрлэшгүй ариун сэтгэлд чинь чигээл чи олоод дийлчихвэл чин нууцсан бэ гэдгийг чадан байж чамд мэдүүлэх гэж чин тэнгэрийн үнэнээр би ерөөл альцсан юм. Алтан сайхан авдрын өгч нь аргадаад би нээгээд өгчлөө. Амжин байж өөрийнхөө дотрыг аргадан байж чи нээгээрээ. Тодхон сайхан суудлал дээр сууж торгон сайхан газар таан дуглаж дотоод сэтгэлээ уудлан чи нээх юм бол дотоо бүхэн чинь дундуургүй дүүрэн би тунгаач шүүх тэр л ухаан чиний дотор чандлагдсан бэ. Эзэн биеийнхээ нууцыг эргүүлж үрсмэн тайлцгаа. Энэ л алтан соёмгоны нууцыг эгэл биеэсэн олж тавицгаа. Дэлгэр сайхан алтан соём байхын төлөө тэнхээ мэдэн зүтгэцгээ. Дэмүүлэх дагшин сэтгэлээ тэнгэрт өгөөд хураалцгаа. Өндөр заягч нөргөх гэж өнөөдөр би уухайн төрөлгийг дуудуулан явна. Тэнгэрлэг сайхан заягчин дэдэг гэж тэнгэрийн хурайг дуудуулан явна. Тодорч өссөн энэ сайхан нутагт чинь тодотгож өгсөн ижи аавын чинь хог шиг бүхнийг далаалгасан тэнгэрийн хайр шиг бүхнийг дагшин ногоон газрын эвэл буян бүхнийг энэ л үрстэй этгэл бишрлэр нь дүүргэж би өгсөн. Эвэл сайхан алтан нар эцэг ижи тэнгэрээр чинь өрийн дээд тэнгэрээр чинь өгөөр 99 тэнгэрээр чинь дуудаж би өгсөн. Дайчин мөрсөн дэгшрээд авцгаа. Далаалах хэрүүдийг нь тунгаан байж тодотгон шүүцээ. Давхар ухаан далтын нууцад чинь би таньж бүгдээр
харцгаа. Энэ ертөнцөд ирсэн бурхад бүхнээ эгэлгүй ихээр эрен би чуулжон газар бүхэн учран золгож гайхан мөрсийн ганцгаа юу хичгээр дөрвөн дуудаж ав. Тэгэхээр сайхан мөрсийн дотор тэнхээгээ өргөж чадах тариусан тамгандаа тэнгэрийн хүчтэй таасан энэ биендээ тэнгэрийн бурхан тамгатай бүхэн бошоо дөргөн босож ирцгээ боцгай бурхтын донд буугаад тухалцгаа боёнтай төлхүүрэм дагаад буццгаа бурхтын нэг боёнаар дүүргэцгээ энэ лолон бүхэн дотор эгэлгүй бурхад минь ариун байг энгүй дагшин үрс бүхэнд минь энэ тэнгэрийн бурхад ариун ихээр дуудагдж ирэг гэрэл сайхан энэ газар гэгээ мурчин засарч дурсагдаг гээгүүл гоёнчин тэр дэлхийд хүрч газар тэнгэрийн хугашгаар гайхан ихээр зуурайтж өг энэ лиг хайр шиг бүхнийг төмөн олон дон өгч дөлхөр болон би дэлгэрсэн тэнгэрийн хааны зарлиг юг дагуулж дэгшгэн сайхан газарт тэнгэрлэг Монгол түмнийг тулж босгох багн болгож тожтан хамт байхыг дуурсагдах түүхээрээ сануулах гэж ирсэн. Онцгой дүрсэн үрс минь од шиг хурдан гэрэлтцгээ олж өөрийгөө таницгаа онгойлгож өөрсдийгөө нээцгээ. Гэрэлтэй сайхан үрс минь боцоцгоо гэгэн сайхан наран хүндэтгэцээ гიშгсэн энэ л газран хүндэтгэцээ хайрын дайдыг өгсөн хан тэнгэртэн тадрагцгаа хамгаас илүү хогшгийг оноож нэгэнтэй өгсөн онгод дайд тэнгэр бүхэндэн тадрагцгаа оршин байж та бүхнийг орчлон ертөнцөд төрүүлсэн ичи яв элгэн садан өгд дайдс бүхэндээ өргөн олондоо тадрагцгаа дэндүй хараарч хөглөөд тэнгэрлэг Монгол түмнээ магтан байж дуулъя. Хөх тамгатай Монгол түмний хүчрэг болохыг нь таниулан дуудъя. Хорон дуутай зарагдсан байж хөх Монголоо магтан дуулъя. Хөргөн цэнгэр тэнгэртэй сүлэгдэн байж хүний ертөнцийг гээгүүлэн ажиллая. Хастамооныхаа хурдаар ирж авч хамаг Монголоо дуудан байж сарлах тэр сайхан цаг хугацааг эргэж тэнгэрийн ёсоор эзэгнэн байж эдлэн жаргая. Эгэлгүй бурхтын хан хургашгээр эвэн байж энэ ертөнцөд эрүүлэн дуудъя. Бурхан сайхан нутган болгоод сайхан өрөөгөөрөө буурлог дэмэн нутагтаа бууж тухсан дан байсацгаа бурхтын хогшгийг болгоод хүртсэн дан байсацгаа эцэн болсон энэ биендээ эргэд тэнгэрийн хүчийг болгооморцгаа эвэлэн өгсөн энэ нарны дор эгнэм байж дохсон саацгаа төвлөр сайхан энэ заяан чинь тэнгэрийн хүрийг дээсэн би бари дэшин сайхан сонсогдсон тэнгэрийн хүчийг сагуулсан ахмын бүхэн альчангүй хүчээгүй ахусуу хаан бүхэнд алтангүй шидээггүй дээдийн дээд заяан чинь тэнгэрийн хишгийг болгоё дэлгэсэн ариун гарт чинь тэнгэрийн хошгийг хатуулъя өгөөмөр сайхан сэтгэлийн хураар өргөгдөж өрсмөн дуулцгаа өндөр тэнгэрийн хайр гიშгийг өвдөөсөн дуулцгаа далай мэт хайрыг минь хүртээ давцгаа дагшин ариун өрөөлийг минь дуулаад авцгаа өндөр төрсөн энэ заяагаан өргөцгөө өвдийн хишгийг өвөрлөө давцгаа 10 цагаан буйныг чинь алган дээр чинь буулгаж өгье ашид дээдийн заяанд чинь агуу сууд сүнсэнд чинь дэлгэр сайхан тэнгэрийн хурыг дэгш сайхан газрын хишигтэй гадман байж би бөглөж өгье ганган сайхан үрсээ газар дэлхийд би магтан саашай. Өндөр заяаг минь өргөж өвгдийн минь хорвайныг дэтгсэн үрсдэн би сүгдүмөр би дагшин сайхан газар дэлхийн хургашгийг даамаа ихээр далтлан ууж өрсөйхэм буйныг өдийг хүртэн өргөж явсан энэ газар нутагт би мэхийн хүндэтгээ нарт ертөнцийг эзэнсэн нандин сайхан хааны минь хургашгийг намын хүчээр хөглөн нэрлэж ногоон дарихийн хүчээр ерөн байсгаж төн олны минь хайр вэлэр дөшин байж өргсөн талархыг
төгс үгдийн минь ариун сүнсийг төгөлдөр би дэн залсан өрс ачис бүхэндээ өндөр тэнгэрийн гисгээр өргөн байж рож өгд дээдсийн хураар мялан байж бэлхаж босшгүй ирчиг минь тодотгон өгсөнд бурхны гэрлийг минь баттай асаасанд дэлгэр оюунд минь дэмэн өгсөнд тэнхээ хүчинд минь эрчэн өгсөнд эгэлгүй ихээр талархаж энэ би эзэн заягараа өргөн байж би мөргий өндөр дөргөн өрсөн дэтгэх хөрөлийг өн Монголдо дуурсан байж өрстөн би мэхин эслээ. Бойнаран аргадуулж бэлхэж үрсмэн халгацгаа борх даран тушууж бадарч үрсмэн гэрэлтэцгээ борхон хаанан тушин байж болтаар баяжин жаргацгаа борхны орны буцшгүй гэрлийг буцгаа сайхан Монголд дархлан байж бүтээхийн төлөө даамаа ихээр өргөл өрөөлөө дээдлэн байж өргөцгөө.